2015 оны 5 сарын 3-ны байдлаар нийслэлийн хаан улд өргөт гахаан мэлцэн өвчин гарсан. Хөдөө орон нутагт Хинтид орно Цүхбаатар аймгийн 4 суманд хоньны цэцэг өвчний 3 тохиолдол, Булган Хөвсгөл аймгийн 2 сумдад боом өвчний 2 тохиолдол. Булган аймгийн 1 суманд цусны халдварт өвчний 1, Говь Алтай, Дорнод, Төв, Булган Хөвсгөл аймгийн 10 суманд галзуу өвчний 11 тохиолдол. Нийтдээ 1 дүрэг 8 аймгийн 17 суманд малын халдварт өвчний 18 тохиолдол гараад байна. Тэгэхээр энэ 15 он гарснаас хойш мөн одоо бас л галзуу өвчний 5% бас буурахгүй. Одоо өнөөдрийн байдлаар бол малын одоо халдварт болон гоц халдварт өвчин бол нийтдээ 58 удаа энэ тохиолдолд гарсан. За энд бол шүлхий, боом, галзуу, цэцэг зэрэг өвчний гаралтууд бол энэ жилүүд бас энэ хавар нэмэгдэх юм хандлагатай байна. Дээрх нутаг дэвсгэр засаг захирамжаар 20 цэрийн болоод хязгаарлалтын дилүмийг тогтоож ажиллаж байна. Мэргэжлийн хяналтын орон нутаг дахь мал эмнэлгийн хяналтын байцаагч нар 20 цэр хязгаарлалтын бүсэд өвчнөд тэмцэх, мөн засаг даргын захирамжийн хэрэгжилт хүм малын шилжилт хөдөлгөөн, ариутгал, халдваргүйжилт, завсдагсан малын сэг зэмийг ариутгах зэрэгт хяналт тамаа ажилласаар байна. Вакцин жолтуул бүхэн одоо яг өвчин гарсны дараа болон өмнөх юм 2 үе юм байна л да. Яг өвчин гарсны дараа бол тухайн бүс нутгийг бол 100 вакцин зөвлөлт хийгээд явж байгаа. Харин нийт улсын хэмжээ нь одоо энэ 50 гаруй сая толгой малын хам бол одоо бид нар нэг үндсэндээ 15-аас 20 орчим хувьд нь л вакцин зөвлөлтийг хийж байна. Тэр дундаа одоо энэ галзуу боомын төрлийн вакциныг бол одоо тийм хангалттай хэмжээнд үл хийж чадахгүй байна. Тэр энэ вакцины хөрөлцөө хангамжлуулах одоо ер нь тутмаг яваад ирсэн. Өвчин гарсан шалтгаан нөхцөлийн тухайд өмнө нь халдвар гарч байсан, вакцин жуллуултад нь бүрэн хамруулж чадаагүй, вакцины график хугацаанд нь хийгээгүй. Мөн тухайн бус нутагт өгсөн малын сэг зэмийг устгалт хангалтгүй хийгдсэн, байгаль цаг уурын нөхцөл байдлаас шалтгаалж зэрлэг амьтад турж эцэж өвчин тараасан байж болно. 2015 он гарсаар давхарсан тоогоор 11 аймгийн 21 сумдад нийслэлийн 1 дүрэгт мал амьтны халдвар өвчин гараад байна. Иймээс малчид малынхаа вакцин жуллуултад онцгой анхаарч өгсөн малын сэг зэмийг сайтар устгах шаардлагатай болж. Малын халдвар төвчний шинж тэмдэг илэрсэн бол харьяа нутгийнхаа хяналтын байгууллагад мал эмнэлгийн байгууллагт цаг алдахгүй хандах шаардлагатай байна.